1 жилийн өмнө улсын баяр наадмын гिचд бүхийн барилдааны дөрвийн даваа эхэллээ. Зүүн талын тэргүүн Мөнгөнэ Дарханга аймгийн Батсангэл замын харьяат алдар спортын хороо бириж группийн бөх Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын даян аварга Гэлэгжамцын Өсөхбаяр, баруун талын тэргүүн Мөнгөнэ Довс аймгийн баруун туран замын харьяат Монгол Оросын хөдөлмөрт нэгдлийн уурхайчин бүхийн дэвжээ хил хамгаалал ерөнхий газрын хилчин тамир спортын хороо Монгол Алтай Ресорс компани бүх улсын аварга Сүхбат нар Магнайлан мөхцөд барилдахаар зүүн баруун талын засвал дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. За, Санжигнэ барьснаас сэгсрээд баруун хөлдөн суус өөрөө суначихлаа. За, тэгэхдээ Эрхэн Баяр аслан давчих шиг харагдлаа. Ер нь сунах төглөө шүү. За, Сэлэнгэ аймгийн Мандал замын харьяа Сүлдвийн тамир спортын хороо Ноёд групп таван хам бүхийн дэвжээний бөх улсын арслан Гунааживын Эрхэн Баяр аймгийн арслан Бат-Эрдэнээр дөрөв давлаа. За, хөлд нь орсоо. Баруун хөлд нь ороод хэн гүйцээлээ. Өвөрхангай аймгийн Баянгол замын харьяат Сүлдвийн тамир спортын хороо Жигүүр Гранд группийн бөх улсын зан сайн баяр аймгийн арслан Эрдэнэ жаргалаар давлаа. За, зүүн хөлд нь хонгодоод шуудаг барьснаас цацаад улсын зан Өсөхбаяр давж аймгийн арслан Сүмбэ уналаа. За, хоёр сугаар тэврээд мордлоо бүрэн төгс. Тэгээ хоёр талд мордсон дагуулаа мөш гэсэн мөнгө бол тэнцвэр алдсан. За, дамжаад ард нь гарсан. За, өөрөө барьцаан тавьчих юм мөнгө авраг. За, одоо ёстой нэг бөөн шүүгэн болсон доо зүгээр. За, удаашруулсан байдлаас одоо дахиад харъя. Хоёр сугаар нь тэврээд мордсон. Сугаар зэвсэн өөр цаад талын гарцсан нь шуудагтай байсан юм байна. Гарна дагуулаа мушигсан. Нэлээн тэнцвэр алдахад нь дагуулаа мушигсан мөнхөд авраг буцаагаад морьсон. Ингээ одоо болоогүй байхад өөрөө барьцаан тавиад за ард нь тэвэрч гараад аймгийн арслан бүрэн төгс. Ихэн гүйцээ. Ус аймгийн Давс замын харьяа Шонхоройлын мэхээ сургууль Алдар спортын хороо Дулаан спортын дөрөв төрийн өмчит компани бүх аймгийн арслан бүрэн төгс. Улсын аварга Мөнхбатар дөрөв давлаа. За, улсын гарьд Ганбаатар аймгийн арслан Баасанхүүгээр дөрөв давлаа. За, гарьд барьсан бус инженер барьцтай бол Бачаргал арслан ер нь хойш ухарж гүгээл байна да. Дахиад гараа ивчлээ. За, улсын гарьд Баяржавхлан аймгийн арслан Шинэ Баатараар давлаа. За, аймгийн зан Сугаржаргал Өсөхбаяр аваргын мордсон. Баруун талд мордсоо одоо зүүн талд нээлжиж мордлоо. Өсөхбаяр аварга биеэ сулласан. Тэгэхээр зүүн талд мордлоо. Хараад тогтоолоо шиг байна. За, барьцыг задлах хэрэгтэй юм. За, араар мордсон. За, дамжаад ард нь гарцсан давлаа. За, ард нь гараад мөшгөж түлээ давж байгаа юм. Ард нь гараад хэд хэдэн мэхийн хувилбар. За, Өвөрхангай аймгийн Хархорин сумын харьяат Жэнков хин дэвжээ. Үүзэн тал компани бүх аймгийн зан Сугаржаргал даян аварга Өсөхбаяраар дөрөв давлаа. Хоёр аварга маань одоо дөрвийн даваанд унлаа. Одоо тэгээд үнэхээр юм наадам бол таашгүй болж байна да. За, Булган аймгийн Могод сумын харьяат Хангарьд спортын хороо UFC группийн бүх улсын начин Эрдэнэ билгийн Энхбат улсын өсгөдөр начин Отгонбаяраар давжээ. За, аймгийн арслан Чимэддорж улсын арслан Ганхуягийг хутгасан гутахад нь мордож дараа. Улсын арслан Ганхуяг давж аймгийн арслан Чимэддорж уналаа. За, улсын зан Аригчаа давлаа. Улсын гарцаг цацав улсын начин. За, шуудагдаад хаялцах барьцнаас. За, өргөссөн. Мордлоо, мордоход дагуулад тутуудлаа. Мордлоо. За, шуудагны сашгаа төрсөн сайхан тогтож байна Гарь Бат. За, барилдаан бол өрсөлдөөнтэй болох нь дээ ер нь. Зайлаа татлаа, тутуудлаа. За, зайлаа татчлаа. Сэнжигний барьснаас айч татаал Архангай аймгийн Эрдэнэ Булган сумын харьяат бүхэлдэх бүхийн дэвжээний бүх аймгийн гурц таслан пүрэв даваг улсын гарцгаан хуйгаар пүрэв давлаа. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын харьяат Шива вебсайт компани бүх улсын арслан Азжаргал аймгийн арслан Дархан Батар 3 давлаа да. За улсын гарцга цацав шар улсын начин Эрдэнэ нар барьцаалцалдаа л явна. За шуудгийн сашгаа төрсөндөө дамжаад ард нь гарс хавирлаа дагуулад за тэнцвэр алдсан босгоод яа яа яа. За мөн сонирхолтой барилдаан болж байна да. За одоо аймгийн арслан Батсуурь хаялцах барь сонгож барилдлаа. За хавирсан дагуулаа мошигсон Ганбат арслан. За хоёр аврах шиг юм болох вий дээ. За буцаагаад хавирчиж мэдэх юм байгаа юм. Зайлаад хавирчих бол тэгэл за Намсрайжив гарцаг бол ер нь эвгүй зайлж хавирдаг байсан да. За тоглоо. За ганцхан мушгаал дороо хийчихлээ. Улсын арслан Ганбат давж аймгийн арслан Батсуурь уналаа. За улсын начин Лхагвадорж хавирлаа. За дараа хийчлээ. Та азтай хавирлаа да харин ч нэг. За Завхан аймгийн Тэс сумын харьяат Чингэлтэй дүүргийн цагдаа Шиназманы группийн бүх улсын начин Лувсан Арагчаагийн Нямсүрэн улсын начин Лхагвадоржоор тавлаа. За мордоо дарцсан да. А аймгийн арслан Пүрэвсайхан улсын гарьд Бат Эрдэнээр дөрөв давлаа. Шуудагдаж барингуутаа мордоо дарцсан. За Ховд аймгийн Чандаман сумын харьяат Ховд бүхийн дэвжээ New Progress Group-ийн бүх аймгийн арслан Баатар хүүгийн Пүрэвсайхан улсын гарьд Бат Эрдэнээр дөрөв давж улсын начин болоход одоо ганцхан даваа үлдлээ дээ. За дахимдаад явсан тэнцвэр алдахад нь тэр чигээр нь дүрээд эхэн гүцээлээ. Аймгийн за хаялцах барьснаас улсын начин Санчир улсын гарцга даваа Баатарыг давлаа. За улсын начин Эрдэнэбат хаялцах барьснаас хавирлаа мордлоо мордоход нь зөрөөд хавирсан. За улсын гарцга цацавшир даваж улсын начин Эрдэнэбат уналаа. За Дорногов аймгийн Эрдэнэ сумын харьяат хутгадын хүчтэн бүхийн дэвжээг нийслэлийн хөдөлгөөн тэргүүлийн газрын бүх улсын гарцга алтан баганы цацавшир улсын начин Эрдэнэбатаар дөрөв давлаа. За улсын өсгөтөр начин Уланбаяр хаялцах барь сонгож барилдахаар боллоо. Хавирсаа. За мордоод улсын өсгөтөр начин Уланбаяр давж улсын начин Батзая уналаа. Монголын ард түмний өмнөөс хоёр наадам их За хаялцах барь сонгоод за тэнцвэр алдуулахад нь тэр чигээр нь та заран зохиодоор дороо хийчихлээ. Өргөс өргөө хавирсан. Батмөнх тогтоод үлдс тэнцвэр алдсан. За. За энэ хөгжид бүхийн барилдаан нэ дөрвийн даваа Төвзэнгэл хүрээлэнгийн зөвлөг ногоон дэвжээнэн амжилттай өндөрлөө. Тэгэхээр зүүн баруун талын засвал дээрээс дэвэн дэвсээр учирлээ. За гудаатай дөрөв хөлд үлдсэн маань улсын за Санжаа дамбыг улсын гарцаг бүрвж татлаа. Дагуулаа дахимдсан дөрөв хөлд үлдсэн байгаа. Галсын шууданаас нэрэд өргөөд гаргаад ирсэн. За дагуулаа болчихлаа. За Дундговь аймгийн дэлгэр согт сумын харьяатан Сүлдэвийн Тамир спортын хорон Монгол компани бүх улсын гарцаг бүрвж улсын зан Санжаа дамбаар тав давж төрийнхээ баяр наадамд дөрөв дэх удаагаа шүгэрлөө. За нэг ингэж ч магадгүй гэж наадамчин олон хэлэлцээд байсан да Санжаа дамбаг ер нь. За мөнчиг. Толгойг нь ургаж дарсан. За ер нь осолтой ам авсан да үнэндээ Санжаа дамб. За ингээл одоо тавын давааны эхний сенсац гэсэн хэмтлээ. За дагуулаад хэмжигсэн Завхан аймгийн их улсын харьяат алдар спортын орогтлын сэмэн чухай хувьцаат компани зэвсэг түвшний 13 дугаар ангийн бүх Монгол улсын залуу начин Батнасангийн Гончиг дамб улсын гарцаа засваршраар тав давж улсын начин цолоон баталлаа. За ингээд өсгөдөр начин болж байна да. Цаашдаа бас гарцгийн даваа байгаа. За дагуулаа мушгичихсан. Архангай аймгийн Эрдэнэбулган сумын харьяат алдар спортын хороо бүхэлдэх бүхийн дэвжээний бүх аймгийн гурц аслан Эрэнцэн Бямбын бүрүү даваг улсын гардад орьсон буугаар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. Увс аймгийн Давс сумын харьяат алдар спортын хороо Увс нуруухийн дэвжээний бүх аймгийн залуу арслан бүрвийн бүрэн төгс улсын зан Өсгөбаяраар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, энэ дуу дуугаа уулзаал давж байна да, хурдан шуурхай сонин сайхан барилдаанууд үнэхээрийн сайхан барилдаанууд болж байна. За, одоо зүүн талаараа дөрвөлжин толгой тавирлаа, зайлаад очихлаа. За, Говь-Алтай аймгийн Бэгэр сумын харьяат Хэлчин спортын хороохон тайшир бүх дэвжээний бүх аймгийн арслан Амар төвшин улсын арслан Ган хуйгаар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, хоёр дахь барьцнаас сараар нь мордоод аймгийн зан Сугар жаргал улсын зан Соронзон болдоор тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, наадамчин олон Сугар жаргалыг начин болчих болоо да гэж таавраан дэвшүүлсэн үзэгчид бас нэлээн байх шиг байсан. Тэгээд тэр ёсоор болж байна. За, мордсон доо Гарцгаабатар дутуудлаа. За, дотоод мордсон. Дахиад мордлоо, давлаа. За, Ус аймгийн Улаангом сумын харьяат Батлан хамгаалахын сургууль Монгол Керамик компани улсын Гарцгаабатар улсын гарцгаар Содном доржоод авсан. За, шууд нэмсэшха төрлөө дагуулаа тухлаа. За. За, мөн өстө шийдсэн юм хийсэндээ одоо дөрөвт нь Өвөрхангай аймгийн Хархорин сумын харьяат Хилчин спортын Рапу компани бүх улсын начин Санчир улсын арслан Ганбаатар тав давж шүгрөөд улсын начин цолоон баталлаа. За, улсын гард баяр чавхлан улсын өсгөдөр начин улам баяраар тав давж тэрийнхэн баяр наадамд дахин шүгэрч байна. За, өргөд гараад ирсэн дээр эрхэн баяр арслан мушиглаа. Дахиад өргөлөө. Дутуудлаа. За, хавираад арц. За, үнэхээр нэг баарцаггүй хийлээ дээ. Ёстой нэг. За, Сэлэнгэ аймгийн Мандал сумын харьяа Сүлдвийн тамир спортын хороо ноёд группийн бүх улсын арслан Гунааживын эрхэм баяр улсын начин Нямсүрэнгээр тав дав шүгвэрлөө. Мушиглаа, мушгаа тонгорчлоо. Улсын арслан Мөнхбаатар давж улсын начин оргил унлаа. За, ингээд ирэхээр ч манай Мөнхбаатар чинь шуугуулна да. Уламжлалт дэвээгээ хийгээл. За. Үнэхээр сайхан байна. Шинээр Арслангааш тойс цолтон төрүүлэх юм бол арслан болно. Одоо ер нь сайхан наадам болноо. Сайхан наадам болно. За, хутгасан. За, хутгатан зөрүүж дараад улсын зан аригчаа давж улсын зан сайн баяр өвдөг шороодлоо. За, манай наадамчин болон бас итгэл хүлээлгэж цол чимгээ ахиулах хүчүүдийн тоонд оруулж байдаг манай улсын шилдэг зан аригчаа улсын зан сайн баяраар давж тэрийнхээ баяр наадамдаа долоо дахь удаагаа шүгвэрлөө. За, Ховд аймгийн Жандамал сумын харьяат Ховд бүхэн дэвжээний бүх аймгийн арслан бүрв сайхан Сүлдэвийн тамир спортын Ховд бүхэн дэвжээн New Progress Group-ийн бүх аймгийн арслан Баатар хүүгийн бүрв сайхан улсын зам баасан доржоор тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За, өргөд гаргаад ирсэн. За, яг өргөөд гаргаад тавихдаа галтраад орон орчих шиг харагдах юм да. За, Завхан аймгийн Идэр сумын харьяат Чингэлтэй дүүргийн цагдаа Ингэлтэс Шинэ Аз группийн бүх улсын начин шир базрын жаргал сайхан улсын гарид Ганбаатараар тав давж Монгол улсын начин цолоон баталлаа. За, улсын начин Энхбат хаялцах байр сонгож барилдахаар болсон байна. За, өдөр гашиж авираад тавлаа. За, Булган аймгийн Могод сумын харьяат Уулын баяжуулах Эрдэнэ төлбөрийн хангарч спорт клуб UFC группийн бүх улсын начин Энхбат улсын гарцаг өсгөрээ дүүгээр тав давж Монгол улсын начин цолоон баталлаа. За, нэг ингэх гээд байсан да Энхбат начин бол ер нь тун сайн барилдсан. Мордлоо. За, тэнцвэр бол тэр чигээр нь дүрээд улсын арслан аз жаргал давж улсын начин ганхунлаа. Шивэ компани улсын арслан аз жаргал улсын начин Ганхүүгээр тав давж. Зөвлөө. Анхаараарай. Эндснийг баяр наадмын бүх юм барилдааны 6-гийн даваа эхлэж 5 давсан 16 бүх тал талын засвал дээрээс гарч ирсэн барилдах талбайгаан сонгоол алгаа явж байна. Хавирлаа, хавираа дөрвөн хөллүүлсэн. За, дөрвөн хөллүүлээд алсын шуудагнаас нь бариад авсан. За, одоо гаргахгүй хаа дарчлаа. Сэлэнгэ аймгийн Мандал сумын харьяа сүүлийн тамир спортын хороо ноёд группийн бүх улсын арслан Эрхэн баяр аймгийн зан сур жаргалаар 6 давлаа. За, өнгөрсөн жилийн одоо шинээр төрсөн улсын 17 начингаас бол одоо Жаргалсайхан Гончиг дам баяр 5 даван шөвгөрч улсын начин цолоон баталсан. За, улсын гад баяр чавхлан улсын начин Жаргалсайханаар 6 давж төрийн их баяр наадамдаа 8 дахь удаагаа шөвгөрлөө. За, Мөнхбаатар Арслан дөрөв хөллөлцөл тогтоочлоо. Чээжин дор хоёрыг дараа давлаа да. За, эндээс бол яарахгүй хаа Арслан бол одоо улам завшруулсаар байгаа дарна. Ийм том цээжний дор орчиход бол ер нь хүнд болноо. Цагаа дэлэг бүсний барьцаанд шилжүүллээ. За, урчглаа. Улсын Арслан Мөнхбаатар аймгийн Арслан Амар төвшингээр 6 давж төрийнхээ баяр наадам дахин шөвгөрлөө. За, улсын зан архичаа шуудагны барьцтай болцсон. За, эндээс шахаа түрэндээ араар нь мордчихлоо да. Баруун хөлөөрөө мордоод дайрчих мэтгэхээр л харагдаж байна. Шуудагны барьцаа шахагдаа. За, араар нь хашиж мордлоо. Давуулсан. За, гүцээлээ. Архангай аймгийн Булган сумын харьяат нийслэлийн хөдөлгөөн тэргүүлийн газар Макс Групп бүхэлдэх бүхийн дэвжээний бүх улсын зан архичаа улс аймгийн гурц аслан Пүрэв дагваар 6 давлаа. За, шуудагны барьцаа шахад татлаа. Дагуулаа хутгалаа. Хончиг дамб. За, мөн сайхан барилж байна да гарцхан очоо. Дахиад шуудагны барьцаа шахад татлаа мордлоо. Мордоход хөмөрлөө. За, хөмрөө дороо ичлээ. За, Ус аймгийн Улаан сумын харьяат Батлан хамгаалахын сургууль Монгол храм компани бүх улсын гарцаг хөлзий дотгын Баатар улсын начин Гончиг дамбаар 6 давж улсын гарцаг цолоон баталлаа. Улсын гарцаг Батаршиг улсын начин Гончиг дамбаар 6 давж шөвгийн 8 шалгаран үлдлээ. За, хөмөрдөг хүнийг мордно гэдэг бол бас Гончиг дам бол буруу бол барилж байх юм да ер нь. Дэлгүүр 6 давж Монгол улсын халдвар цолоо баталж байна. Зааны тоо маань ганцхан ноо үлдэж байна. Энэхүү За, мордсон доо. За, давлаа ястаны аралч ясны илүүгээр нэг үнэхээр харууллаа да. За, Ус аймгийн Давс сумын харьяат алдар спортын хороод улаан ажиллагаасан дөрөв дөрвөн мөчт компани бүх аймгийн арслан бүрвийн бүрэн төгс улсын начин Энхбаатар 6 давж Монгол улсын гарцаг цолны болзлыг хангалаа. За, ингээд нэг нэвт явчиж мэдэх юм байгаа юм шиг ер нь. Өнөө жил бол ер нь тун өнгөтэй харагдаад байсан да ер нь. Элэг бүсний барьцаанд хүртсэн улсын начин Санчир. Баруун золгойд лавхан сугадаад өрөөд авлаа Жаргал Арслан. Дотор за дотор итгэгтэн дагуулад татчихлаа. Үр хангай аймгийн Харах хорин сумын харьяат хилчин спортын Апу компани бүх улсын начин Төмөрбаатарын Санчир улсын арслан аз жаргалаар 6 давж Монгол улсын гарцаг цолны болзлыг хангалаа. За, үнэхээр сайхан барилдлаа да. За, Санчир бол ер нь бяртай сайхан начин да тэгээд бас л одоо сайхан барилдаж улсын гарцаг цолны болзлыг хангалаа. За. Тусгайлснаас өргөж гаргаж ирээ. Хашиж хавираад дороо хийчихлээ. Улсын гарцан хөрвж аймгийн Арслан Пүрэвсайханаар 6 давж Ихэнх баяр наадам шүүгүрч улсын гарцан солон батлаа. Дөрөв дэх удаа ган 6 давж байна да. Одоо ургийн тренерийн одоо албаны даатгал дээр мэдээ байгаа юм. Дундговь аймгийн дэлгэр цогцсон Харьяат. За, Дундговь аймгийн дэлгэр цогцсон Харьяа сүлдвийн тамир спортын хороо. Мон уран компани түшээ таны аварга дэвжээнийг өгөх улсын гарцаг лаг өсрөнгийн пүрэвжав. Хоёр дахь удаагаан 6 улсын баяр наадамдаа бол дөрөв дахь удаагаан шүгөрөөд тугаан тариа туслаа. Жил Ардын хувьсгалын 90 жилийн өмнөх баяр наадамд 1024 мөхөөс үзүүр түрүүн шалгарын үлдэж үзүүрлсэн Сэлэнгэ аймгийн мандалсан Мариат Монгол Улсын Арслан Бунааживын эрхэм баяр нарын тэргүүтээ хүчтнүү шалгарын. За, өрөө зүрэн дээр тахимдсан. Тэврээд өрөө давлаа сууллаа. За, гүцэлээ. За, Ус аймгийн давс сумын харьяат алдар спортын хороо Тулааны цахилгаан станц 4 төрийн өмчит компани бүх аймгийн арслан бүрвийн бүрэн төгс улсын гарьд баяр чавхлангаар долоо давж Монгол улсын заан цолны болзлыг хангалаа. За, үнэхээр энэ чигээрээ сайхан явж байна да. Би ч бас түрүү хэлээд байсан ингээд 5 6 бүр 7-ш тавчих вий дээ гэж. За, одоо дахиад 8-ын даваанд бол бас гардын даваа байгаа. Ус аймгийн давс сумын харьяат алдар спортын хороо Тулааны цахилгаан станц 4 төрийн өмчит компани бүх аймгийн арслан бүрвийн бүрэн төгс улсын гарьд баяр чавхлангаар долоо давж Монгол улсын заан цолны болзол хангаад төрийн 9 хөлөс цагаан тугаан дойрон тэвэн дэвсээр явж байна. Цэвэр аймгийн Хархорин сумын харьяат бүх улсын залуу начин Төмөрбаатарын Санчир өнөө жилийн баяр наадамд үнэхээр урамтай сайхан барилдаж 6 давж улсын гарцаг цолны болзлыг хангаад байна. Одоо долоогийн даваанд улсын заан цолны төлөө улсын арслан Мөнхбаатартай барьж байгаа тахимдлаа. За, дахимдаж дайраад улсын зан архичаа давж улсын гарцаг Баттар шихандаа үнэхээр барилдааны нэг олон жил барилдсан гашуу туршлага гэж нэг ийм л байдаг да. За, архичаа зааныг бол ер нь бас нэг арслан гарьд болчихосоо гэж наадамчин олон бол бас хүсэн хүлээж байдаг шилдэг заануудын нэг. За, ингээд ямар ч байсан 3 дахь удаа ган долоо давж тэрийг хянах баяр наадамд шөвгийн дөрөв шалгаран үлдлээ. За, улсын арслан эрхэм баяр сугдсан барьсан дүрсэндээ сугдаа санжигнээс татсан хавирлаа. За, улсын арслан Мөнхбаатар улсын начин Санчираар долоо давлаа. За, эрхэм баяр арслан шууд гэнэ шашгаа төрлөө. Дагуулаад хөмөрлөө улсын гарцан хөрвж. За, даасангууд орон орчлоо. За, Сэлэнгэ аймгийн Мандал сумын харьяат улсын арслан эрхэм баяр улсын гарцан пүрэвжаваар долоо давлаа. За, хоёр арслан дуу дуугаа болцаал давж байна да. За, үнэхээр одоо бяртай жинтэй хоёр арслан буйр за шөвгийн дөрөв шалгаран үлдлээ. За, Övөрхангай аймгийн Нарийнтэл сумын харьяат Баянзүрх дүүргийн 102 дугаар сургуулийн сурагч Бачаргалын Тавгадорж давж өсвөр үеийн барилдаанд түрүүлж байна. Хэнтий аймгийн Хүндгэр сумын уугуул Аваргалцын сургуулийн сурагч Ганботын Ганзориг үзүүрлээ. За, улсын арслан эрхэм баяр улсын арслан Мөнхбаатар нар долоо дав шүгийн дөрөв шалгарч үлдээд 9 хөлт цагаан дугаан тойрон дэвэн дэвсээр Нэмэр спортын хороо Энерги ресурс компани Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний бүх Хадбаатарын Мөнхбаатар баруун талын тэргүүн Сэлэнгэ аймгийн Мандал сумын харьяат шүүхийн шийдвэр үүсгэх ерөнхий газрын харьяа Сүлбийн тамир спортын хороо Ноёд групп таван хан бүхийн дэвжээний бүх улсын арслан Гунааживын эрхэм баяр нар манганайлан зүүн баруун талын засвал дээрээс дэвэн дэвсээр гарч ирлээ. За, тунсан хоёр үрж эхэллээ дээ. За, бариа зүрэн дээр шийдэмгий тахимдлаа. Тутуудлаа. За, мэдээж бол одоо өөрийгөө дайчилж мордлоо. За, мордоо даваа явчлаа. За, ингээд шууд 8 давж улсын гарь цолны болзлыг хангалаа. За, энэ ч одоо бүр түрүүлчих юм биш үсттэй таминэ. Гэхдээ одоо ер нь байг газаргүй дээ энэ ч одоо. За, Ус аймгийн давс сумын харьяат алдар спортын хороо. Тулааны дөрөвдүгээр цахилгаан станц компани ус нуур бүхийн дэвжээний бүх аймгийн арслан бүрвийн бүрэн төгс улсын арслан эрхэм баярыг мордож даваад улсын гарь цолны болзлыг хангалаа. За, нэг сайхан гарьттай боллоо доо. Шууд мордчихсон ерөөсөө. За өглгүй. За дээр үе Цэцэнхан аймаг. За дараа нь Түшэтэн аймгийнхан бол үнэхээрийн одоо бөхөөр оноёлж Ганшиг наадмын дөрөв үзүүрт бол олноороо гарч ирж барилдаж байсан саяхны түүх байгаа. За тэгээд одоо ардын хувьсгалын жилүүдэд бол төв галхын бөхчүүд. За улсын зан аригчаа баруун гарын талдаа тойруултлаа. За гүйцээсэн. За ингээд Архангай аймгийн Булган сумын харьяат нийслэлийн хөдөлгөөн тэрэг бүлийн газар Макс группийн бөх улсын зан аригчаа улсын арслан Мөнхбаатараар 8 давж Монгол улсын гарь зулны болзолыг хангалаа. За одоо за сайхан барилдаарай гэж дахимаа өглөө дөө Мөнхбаатар арслан. Одоо бас аригчаа зааныг бол нэг ингээд цолоо их болчих болов уу гэж одоо наадамчин олон бол олон жил ярьж байсан да. Начин бахаас нь л ярьж эхэлсэн. За ингээд одоо улсын зан аригчаагийн давсан барилдааныг дахин харъя. За үнэхээр энэ одоо шийдсэн юм аясан дээ. Мөнхбаатар арслан бол ер нь тэнцвэрээ олж чадалгүй байсаар байгаа тэгээд унлаа. Сумын харьяат нийслэлийн хөдөлгөөн тэргүүлийн газар Макс Групп их бүхэлэх дэвжээний бүх улсын зан аригчаа баруун талын зүсүүдээс Увс аймгийн Давс сумын харьяат алдар спортын хороо тулааны дөрөвдүгээр цахилгаан станц төрийн өмчит компани Увс нуур бүхийн дэвжээний бүх аймгийн арслан бүрэн төгс нар зүүн баруун талын засварлуудаа ханаруулан барилдааны дэвжээнд дэвэн дэвсээр гарч ирлээ. За нэг мушгаа дутуудлаа. Тэмцээр болдгоо тогтоочихлоо улсын зан аригчаа. За энэ бүрэн төгсийн баруун хөл бол их л ойрхон харагдаад байх юм. Бүрэн төгс мушиглаа дотуур иддээ дард тийш нь суулгачих бол ер нь болмоор л харагдаад байх юм. Гэвч аригчаа зам бол нэг хитэг мэхийг хийгээд байж байгаа нь харагддаггүй. За давуулцаа. За давуулж ярих юм бол харин даацтай гуйдан хутгана. За бүрэн төгс нэг зүүн талдаа мордох гээд дутуудлаа. Баруун гар нь лавхан сугдсан байна да их эвгүй сугдуулсан байна аригчаа за. За сугдаад мордлоо. За яг барьцаалах агшинд нь мордоод аймгийн арслан бүрэн төгс давж. За энэхүү улсын баяр наадамдаа түрүүллээ. За ингээд аймгийн арслан цолноос шууд түрүүллээ дээ. Увс нуур дэвжээний Увс аймгийн бөхчүүд төрийн их баяр наадамд 3 жил дараалан түрүүлж бас нэгэн одоо өвөрмөц амжилтыг үзүүллээ. За ингээд Увс аймгийн Давс сумын харьяат алдар спортын хороо дулааны дөрөвдүгээр цахилгаан станц төрийн өмчит компани Увс нуур бүхийн дэвжээний бүх аймгийн арслан пүрэвийн бүрэн төгс 9-5 түрүүлж Монгол улсын арслан цолны болзлыг хангалаа. Архангай аймгийн Булган сумын харьяат нийслэлийн хөдөлгөөн тэргүүлийн газар Макс группийн бүх улсын зан аригчаа 8-5 үзүүрлэж улсын гарь цолны болзлыг хангалаа. За ингээд бол одоо аймгийн арслан цолноос улсын баяр наадамд сайхан түрүүлсэн энэ амжилтыг сүүлийн жилүүдийн баяр наадамд байгаагүй амжилтыг бол үзүүлж түрүүллээ. За 1920 30 40-од оны баяр наадамд бол улсын цолгүй бөх түрүүлж улсын арслан цол хүртэж байсан түүх бол байдаг. За улсын зан аригчаа 8 давж үзүүрлээ. Төрийн 9 хөлд цагаан тугаан тойрон эм дэвсээр.